За та бүхний харж байгаа энэ хүн болвол нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хурал дахь ардчилсан намын бүлгийн дарга бишээ овогтой Эрдэнэ сүх гэдэг яргач юм аа. За түүний хажууд харагдаж байгаа энэ үстэй малгай хүмүүсийн нөхөр бол одоо нийтийн дуучин гэдэг одоо нэг сэтэртэй. Гэхдээ эний дуусан дууг би сайн мэдэхгүй дээ. Бас ах шигээ яргач ийм итгээтэй. За яагаад би энэ мэдээллийг ийм итгэлтэйгээр хэлж байна вэ гэхээр за энэ бүсгүй болохоор энэ бишээ овогтой энэ ганс сүх гэдэг дуучингийнх нь одоо мөн одоо гарын шүүс болж ингэж хохирсон эмэгтэй зураг төрс байж байна. Тэгээ одоо энэ гэр бүлд би ямар одоо өстэй биш ахын нь одоо асуудлыг гаргах юм чи дүүгийнх нь асуудлыг дахин гаргаад яахаа гэж бодоод ер нь аль болох чимээгүй байхыг бодсон л доо. За гэтэл одоо ингээд энэ бишээ овогтой ганс сүх нь одоо Солонгос улсаас энэ хохирогч наран гармын одоо том хүүг нь одоо мессежээр дарамтлах, сүрдүүлэх тийм үйлдэлийг хийхэд зэрэгцээ. Одоо бидний одоо миний хийсэн контентыг одоо мөнгөөр хийсэн сайхан кино байна гихчлэнгээр ингэж олон долоо юм донгосоод байгаа учраас яг энэ асуудлыг би гаргачлаа л да. Тэгэхээр энэ бишээ гэдэг энэ хүн одоо жоохон ямар гэж адгуус байсныг би мэдэхгүй. Гэхдээ ямар ч хэлээс энэ хүмүүний төрүүлж өсгсөн энэ хоёр хүн хоёулаа энэ нийгмийн шар шахруул байгаа нь тодорхой байна л да. Тэгээ хоёулаа ихнэр хөлтөд зодддаг, хоёулаа ингээд муухай амир балмад байдлаар эмхтөөнд яриа гаргадаг нэг ийм хүмүүс. Тэгээд нэг ийм тэнэг байдлаараа бусдыг нэг хүч төрсөн байдлаараа айлгцсан сүрдүүлчин дийчин л гэж бодоод ах шиг байгаа юм. Тийм юм байхгүй. Энэ Монгол улс ч бас хуультай дүрмтэй улс шүү дээ. Тэгээд яадаг би нэг жоохон хүчтэй, би жоохон танилтай гэдгээр ингээд хажууд хүнийгээ дээрх зоодно. Тэгээд тэр авираа бидэрт гаргаж бодож байгаа бити андуураад байж хэлээд байгаа одоо энэ алиалагч нарт